Дурсамж аппликейшнээр дамжуулан өөрийн дурсамжит номоо бүтээх гэж байгаа хэрэглэгч танд баярлалаа. Аппликейшн ашиглах заавартай танилцсан уу? Ганган дурсамж аппликейшнийг App Store болон Play Store-оос татан суулгаад үнэлгээ гэх мартаарай. Та өөрийн нэр, цахим шуудан, төрсөн он сар өдөр, утасны дугаараа оруулан нууц үг зохиож, үйлчилгээний нөхцөл болон нууцлалын бодлогыг уншиж танилцаад бүртгүүлэх товчийг дарна. Нүүр хуудаснаас хамтрагч байгууллагуудын мэдээлэл, эрэлттэй болон шинээр нэмэгдсэн хүрээнүүдийг харах боломжтой. Про хэрэглэгч буюу онцгой эрхтэй гишүүн бүх хүрээг үнэ төлбөргүй ашиглана. Гэр бүлийн, аяллын, үндэсний, хүүхдийн, хосын минимал зэрэг төрөл бүрийн загвараас өөрт таалагдах хүрээгээ сонгоорой. Нэг нүүрэнд хоёр зураг болон тайлбар текст оруулаад үсгийн фонт, өнгө, хэмжээ зэргийг өөрчлөх боломжтой. Про хэрэглэгчид зураг текстийн байршлыг чөлөөтэй зөөвөрлөх, мөн зургийн хэмжээг өөрчлөх боломжтой. Та нийт 60 нүүр буюу 30 хуудсыг 120 зургаар дүүргэснээр захиалга илгээх товч идэвхжих болно. Өөрт таалагдах хэмжээ, хавтасны материал, өнгө зэргийг сонгоод батлах товчлуурыг дарна. Та төлбөрөө QPay үйлчилгээгээр дамжуулан бүх банкны аппликейшнээр төлөх боломжтой. Про хэрэглэгч буюу онцгой эрхтэй гишүүд хүргэлтийн төлбөр төлөхгүй. Хүргэлтийн мэдээлэл хэсэгт аймаг, дүүрэг, дэлгэрэнгүй хаяг, нэмэлт мэдээлэл болон нэмэлт дугаараа заавал бичээрэй. Ингээд таны захиалга баталгаажиж дарааллын дагуу бүтээл хэвлэлтэнд орох болно. Захиалга цэснээс захиалгын төрлөө харах боломжтой. Мөн Про хэрэглэгчид дараалал харгалзахгүйгээр үйлчилгээ авах боломжтой. Бид таны захиалгыг өнгө дүрслэлийн нарийн гаргадаг. Зурагт номын зориултын өндөр чанартай цаас ашиглан нягт нямбай хийх болно. Бидний бүтээл таны дурсамжийг олон жил хадгалах баталгаатай. Таны захиалгыг бид найдвартай битүүмжилж шуурхай хүргэлтээр таны гарт хүргэнэ. Ганган дурсамж таны дурсамжийг мөнхөлнө.